тэгээд үгүй. Багахан зүрүүнээс болоод үгийн утга буруу гарч согтууруулагч эсвэл галзууруулагч модон жил гарч байгаа гэсэн мэдээ газар авсан. Үнэн хэрэг дээрээ энэ бол гарч байгаа 17-р жарны хүслийн тэнгэр хэмээх модон хонин жил гэдгийг учир мэдэх хүн бидэнд тайлбарлаж өглөө. Бэлгшээлээ бодсон ч ийм нэртэй жил байх уу гэдэг нь эргэлзээтэй асуудал байсан. Тэгвэл эртний судар дээр ч энэ хонин жил нь хүслийн тэнгэр хэмээх модон хонин жил гэдгийг биччихсэн баримттай баталгаатай гэдгийг тэрээр онцолж хэлсэн юм. Энэ янз бүрийн одоо биелэгдэл муутай нэр галзууруулаг, согтууруулаг гэсэн оноос нэр өгч байгаа нь жаахан эндүрэлттэй юм а гэж миний хувьд үзэж байгаа. Тэгээ манай хийдийн хувьд энэ жил дандаа тэр өөр нэг судар энэ судар багшийн үгүй манай багшийн болон эртний нам судар дээр бол энэ модон хонин жилийг хүслийн тэнгэр гэдэг нэр өгсөн байсан. Оноос нэр өгсөн бэлэн баримт байгаа. Тийм учраас би одоо энэ хүслийн тэнгэр гэдэг химээх энэ жидэг учиртай шүү дээ. Хэдүгээр 100-ных гэдэг нь зүгээр одоо хонин жил модон жил хонгүй утгагүй болч тэгэхээр 17 дугаар 60 гэж 60-гийн заавал хэрэг өстэй 17 бүтэн нэрээр нь хэлвэл 17 дугаар 60-гийн хүслийн тэнгэр химээх модон хонин жилээ гэж 17 дугаар 60-ны их хүслийг биелүүлэгч модон хонин жил гарч байгаа гэдэг тэрэр хэлсэн юм. Тэгэхээр гадуур яригдээд байгаа шиг галзууруулагч эсвэл согтууруулагч гэдэг модон хонин жил биш гэдгийг тэрээр ийхүү аль биесээр бидэнд тайлбар өгсөн юм. За тэгэхээр дээр хэлсэн дагуу жаахан зүрүүнээс болоод жилийн нэр буруу болсон байна. Гарч байгаа модон хонин жилийн өнгийг бид асуулаа. Тэрээр эрт цун цаг болж налгар сайхан зун үргэлжлэн гэсэн юм. Өндөр наснуудад ээлтэй балчирч хэрүүн жил гэдгийг онцолсон. Хүслийн тэнгэр хэмээх жил учраас хүссэн зүйлийн төлөө тэмцгэн чухал гэдгийг сануулсан юм. Энэ жил бол сайхан одоо зуншлах сайтай одоо нэг бидний үгээр хэлэх юм бол тийм ээ эрт сайхан дулаарах юм байна. 100 маань налгар сайхан болох юм байна. Уртуулах юм байна гэж ойлгож болно. За тэгээд одоо хилбийн одоо ган зэрэгтэй зуудын тийм аюул байхгүй гэдгийг тодорхой заасан байгаа. Тэгэхээр энэ жил ерөнхийдөө бол хүн хүний бүгдийнх нь хүссэн бүгд биелэх тийм сайхан жил хүслийн тэнгэр гэдэг тэндээ итгэж чадах юм бол ганцхан тэр хувь хүмээ нь өөрөө залхуураад хэвтээ дунтаа залхуураад үд хүсэл биелэгдэхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр эзэн хичээвэл заяа хийж гэнэ гэж өөрснөөсөө хичээгээрээ. Тэгвэл хүсэл чинь биелнэ гэж айлдж байгаа зураг. Өнгөрөх жилүүдэд цагаан сарын шинийн нэгэн дээр тогтохгүй олныг самууруулдаг байсан бол энэ жил жилийнхээ нэр дээр олон нэр ярьж төрөгдүүллээ. Тэгэхээр нэгэнт жил бүр цагаан сар болох нь үнэн болохоор ийм олон янзар олон зурхаач лам нар ярьж байсан дор нэг дор нэгдэж уулзаад нэг нэртэй нэг шинийн нэгэнтэй болдог болох хэрэгтэй байгаа юм аа.